Та бүхэнд шинэ 7 өдрийн ажил үйлс амжилт хүсэж, бизнес нэвтрүүлгийн хэлж дугаарыг хүргэх гэж байна. Надад ярилцахаар шударга иргэдийн баруунтын тэргүүн усан бассейны захирал Гомсрангийн Арслан гэдэг хүн ирээд байна. Өөрөө л надтай асуух гэсэн бүх асуултаа асуу. Би хориогүй хүн гэсэн. Би асуух гэж хэж байна. Зороо минь дүрхэ. Баярлалаа. Ирсэн баярлалаа. Би нээлттэй хүн. Над муу хах ямар ч зүйл байхгүй. Тийм болохоор ямар ч асуултыг чөлөөтэй тавьж болно. Юу Улс төрд орсон хэрэг угаах гэж ардчил намынхан ажил өгөнгө дахиад утсан тий. 8 жил бид гудамжинд тэмцлээ. Бид гэдэг нь манай олон хэрэгний хөдөлгөөнүүд. Уг нь 2008 онд ардчилсан нам Араа ухаантай байсан сан бол 2008 онд бүх хэрэгний хөдөлгөөнүүдийг өөртөө татаад 2008 онд улсын их хурлд олонх болох боломж байсан. 12 онд бас үнэлэхүй ялт байгуулж чадаагүй ч гэсэн Араа ухаан суусан байх. Иргэний хөдөлгөөний бүх хүмүүсийг ажилд авсан. Би бол хамгийн одоо баг галдан тушаал гэдэг юм уу, ишхэн даргын суудл авсан. Надаас болоод байгаа юм уу? Би бол энийг голоогүй. Би өөрөө хүсэж байгаа тийш очсон. Олон боломжоос би хамгийн бага боломжийг өөрөө авсан. Нам дагас ч улс төрийн шантаж хийдэг иргэний байгууллагууд шударга ёсны дуу хоолой зураатулж ирсэн эвсэлд очиж бүрэнд наалдаа дараа нь Монгол үндэсний ардчилсан намын шахалтар хөөгдсөн шít сонгууль юм. Тэр үндэсний ардчилсан намд гэдэг юм уу би аль бисаар ороогүй. Гишүүн бос, нам бос хэвээрээ байгаа. Сая аливаа нэг шударга ёс эвсэл гэдэг тэр зүйлд ч ороогүй. 3 дахь хүчин эвслээс дарханд бол 12 онд нэрдэвсэн. Тэгээд хөөгдөнгөө буян цагаа мал эрд нойрын бөөрөнд очисон. Ингээл тогтургүй хүмүүс чинь танаас хөөгднө гэдэг нь хэн ч намайг хөөгөөгүй. Тэгэхээр бөөрөнд нь очих биш. Мал эрд нь ч тэр буян цагаач тэр надаас насаар залуу хөх. Ямар ч хэлсэн бид хамтарч ягаад энэ засгийн эрхэнд байсан энэ хоёр намын эсрэг тэмцэхэн зүйтэй юм байна. Ганцхан цараа тэмцээд иргэний хөдөлгөөнүүд тэмцээд дэлэхгүй, үнэхээр дэлэхгүй байна. Арт хүм ойлгохгүй, бидэнд хүч дутуу байна гэж үзсний үднээс 3 дахь хүчин эвсэл буюу хамгийн Монгол хөдөлмөрийн нам, бүгд найрамдах нам, дээр нь иргэний 10 хөдөлгөөн оролцсон энэ 3 дахь хүчин эвслээс би 12 онд дарханд нэр дэвссэн. 8 оны сонгуулиасаа өшөө баг санал авсан. Харахгүй л дээ, хувьсгалын тохироо тийм байсан. Хувьсгалын тохироо юу, өөр компьютерийн тохироо байсан гэвэл мэдэхгүй байна нэг. Бас өмнөний тохироо байсан байх тий. Аль нь ч байсан байж магадгүй тэр бол дэгүүрөөгөө том нам бол бүх юмыг л шийдэж болно шүү дээ. Одоо бол занд нь загнаад магнаа нь магтуулаад бусд нь хаана байгааг мэддэхгүй л явж байна шүү дээ. За ихэн нэг дид төшмөл ялан тушаал дээр очсон байж. Асуу энэ яах вэ? Энэ яах вэ? Зүгээр та нарын дуугарл хорьд хэсэг дуугаа байлгах гаднаас цохилт авахгүй шалтгаан юм шүү. Үн гэхдээ би телевизээр үртэд ярилцахдаа хэлсэн дээ. Би нэг югдгийн тэр их хурлд сонгогдсон иргэний хөдөлгөөний нөхдөдтэй адилхан нэг аманд нь 5 цас чөхөл дугаа болдог юм би бишээ. Тийм болохоор би тэр их хурл руу нарч чадаагүй. Тэгвэл 70 хүртлийн өрш 70 дортлоо эх орныхоо төлөө өнөөгээ дуугарч байгаа дуусна гэж бодож байгаа. Энэ бол усан бассейны захирал гэдэг мань усан бассейныг хөлдөөр нь босгохын тулд би ямар ч байсан Арслан гэдэг хүн зүгээр годомжинд хоосон юм ярдггүй юм байна, юм хийдгийм байна гэдэг харуулахын тулд энэ ажлыг авсан. Тэрнээс би нэг яамд нэг гацын дарга мэлцэн дарга болох боломж л байсан. Би тэрийг авсан байсан бол хэцүү хэцүү хэцүү. Зовлон баахан тойцоо ярьслаг өгөж өгөхөл явлаа шүү дээ. Одоо яаж босох гээд байгаа? Засаг мөнгөтэй болцооч гэсэн хэрэгтэй юмд хийх хэрэгтэй гэсэн сэтгэл хөдлөлийн бассейныг босгож болно. Зөвөр би сая хэд хэдэн удаа сони хөвөлд ярьслаг өгөхдөө хэлжсэн. Миний бодлоор хуучин захирлуул нэг өдөрт 1-2 сая төгрөг. Өдөрт шүү. Нэг өдөрт 1-2 сая төгрөг идчихсэн байхаа гэж би бодож ийн гэж хэлсэн. Гэтэ би энэ баталж мэдээж чадахгүй. Батлахын тулд одоо ажиллаж байгаа. Жишээ нь хуучин захирал ажиллаа өгөөж явахдаа тэнд байсан нэг 17 компьютерийнхаа бүх хардыг форматлаад шинээр үнд орсуулгач явцсан. Тэгээд та нар яагаад ийм огт мэдээлгүй юм өгч байгаа юм бэ гэсэн чинь ток тасраад бүх юм устцсан гэдээ надад хэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр та бол устсан мэдээлэлээ сэргээх чадвартай биз дээ. Өө тэр чинь би биш чинь бэлэн програм байдаг шүү дээ. Бэлэн програм байдаг тэрийг одоо академийн нэг дунд төгсөн хүн ч бараг мэдэх юм багхгүй тэр чинь одоо тийм хэцүү юм биш тэр чинь. Тэгээд тэндээс үл юм үдсэж байгаа гарч л байгаа. Тийм үү. За энэ одоо яах вэ? Уу яах вэ? Тэгээд зох байгуулгад нь л өөх бах тэр хүнийг. За цааш нь юу болгомоор байгаа юм? Яг Facebook дээр чинь бол юм юм тавигдсан гэсэн мөртлөө хаагдчихад нэгдэд хоёр хонд онч шүү дээ.
Миний Facebook л одоо 3 сар 3 энэ сар сараар 3 удаа хаагдсан. Тэгээд баронд бол яадаг бол одоо нэг элдв садар самуу энэ төр юм их сурталчилсан ч гэдэг юм одоо хүүхдийн нүц хүүхдийн зураг тавьж болохгүй өдр гэсэн юм байдаг л да. Тэгээд би тэр Facebook дээр ямар зураг тавьсан мөхөөр нэг удаа бол нэг их их хөгж байгаа нөхөдөний хөөрхөн жаалын их гоё хөдөөний гоё эмхтэн зураг байсан. Тийм зураг тавьсан. Тэгсэн чинь нэг сар хаачихж байгаа. Дараа нь эн хятад төвдүүдийг өөр монголчуудыг яаж алж чадчих байгааг харуулсан бас нэг тийм зураг байсан. Тэрнээс болоод дахиад нэг сар агцсан. Сүүлд нь баахан монголын модельерууд монгол бүсгүүчүүдийн ингээд нэг альбом байдаг юм миний Facebook дотор. Тэгээд тэн дотор нэг модельерийн ингээд хөхөн нэвт харагдсан зураг гэж би тэрийг анзаарсангүй хэдэн зуун зургийн дотор. Тэгсэн тэрнээс болоод дахиад нэг сар хаачих жоо. Одоо бас 2 хоногийн өмнө нэгдсэн. Тэгээд би өөрийнхөө Facebook дээр мөн төв бассейн цэг юм байна гэсэн энэ сайт байгаа Facebook дээр ч байгаа энэ бассейн дээр нэрэдэж юу их хэвээр яах тухайга тодорхой зургийн тавиад бичсэн байгаа. Ерөөсөө энэ бассейны эргэн тойронд байгаа тэр хоосон талбайд бол ашиглаад усан цогцлуур байгуулъя гэсэн би энэ санал гаргасан. Төслийг бол гаргачихад байгаа. 200 сая долларын төсөл болж байгаа. 200 сая долларын одоо манай өнгөр бараг 300 тэрбум төгрөг гэсэн үг. За тэгэхээр тэнд юу байх вэ гэвэл одоо бол манай усан спорт сургалтын төв буюу хүмүүсийн ярьж байгаагаар төв бассейнд бол 25 метрийн 6 замтай нэг бассейн байдаг. 25 метрийн хүүхдийн нэг жижиг бассейн байгаа. Тэгэхээр бид хажуу талд нь юу барих вэ гэхээр 50 метрийн 3 бассейн барих гэж байгаа. 50 метрийн 2 бассейн том хүнийх хоёул аяг толгой дээр 25-25 метрийн бас бассейнтай дээрээс 10 метрийн нэг үшгтэй харьяадаг. За түүнээс гадна хүүхдийн 50 метрийн бас бассейн хоёр нь задгаа байна, нэг нь битүү. Яг олон улсын одоо усны холбоо буюу FINA-гийн стандартад тэнцсэн олон улсын төв дэлхийн аварга шалгуурах тэмцээн явж болох 10 замтай гэсэн үг. Тэмцээн бол 8 зам дээр явдаг. Хажуу талын 2 зам нь бол бэлтгэлийн зам гэдэг. А задгаа хоёр бассейн өвлийн цагт бол ингээ хаагдж онгодог дээвртэй. Задгаа том хүнийхэн бассейнд бол өвөл бол халуун ус хийгээд орж болно, халуун ус хийгээд. Замынхаа төвчрэл утааныхаа асуудлаас салъя гээд гэр ороолыг жи ороолол, жи дүүрэг болгоё гээд мөрөөдөж байгаа үед энийг өвөл захирч зөвшөөрөх үү? Би энэ асуудлыг бол төрийн 3 өндөрлөгч албаасаар алт мичгээр явуулсан. Батул дарахтаа уулцсан, отон удирдлагуудтай уулцсан, ер нь бол дэмжиж байгаа. Ганцхан мөнгийг яаж босгох вэ, яах вэ гэдэг асуудал дээр ярьж байгаа. Тэгээд би хэлсэн, өнөхөр болохгүй юм бол нам зөвшөөрөл өгч өдрөө бид ойлгохоо дээр нь жагсаж хагаад тэр мөнгийг гаргаад ирэх гэж чи арай тэгж болохгүй гэлээ. Би урд нь бол хизээч иргэний хөдөлгөөнүүд орд газруудад жагсахад очтгоо байсан. Мөнгөний сал байдаг байсан. Одоо бол Монголын хөдөлгөөн тийм ихэд яагаад болтгүй бэ гэж хэлсэн чинь тэргүй яг асуудлыг шийдэж болно гэсэн. А хэрв засгийн газар батлагыг нь гаргаад өгөх юм бол энэ мөнгийг гадаадын банкнуудаас оруулж ирэх гэсэн олон хүмүүс надтай уулзсан. 200 сая долларыг 10 20 саяар нь оруулаад ирэхэд болох л ёстой. Хамгийн гол нь батлагыг нь гаргаад өгч бол. Тэгвэл тэр дараа нь босгоод нэг 4 жил 5 жил за нэг хэдэн жилийн дараа босгочлаа гэхэд Арслан гэдэг хүн эцэн суухгүй суухын төлөө хөөцөлдөх баталгаа бий гэж зэрэг ажиллах уу? Аа би түрэн хайрыг дуусгах. Тэгэл тэр бассейнаас гадна өшөө голынхоо нөгөөтөл маш том зайгаа. Тэрэн дээр нэг 200-150 метрийн хэмжээний том аквапарк, далайн давлгаатай, баруун дэйдэг шингээ гулгадаг бүх юмтай, дээр нь бид нэг ажилчтай зориулж ажилтгийн байр барьмаар нэг тамирчтай зориулсан жижигхэн зочид буудалтай, за тэгээд супермаркеттай, ресторантай, түрэн хоолны эзэгтэй, массаж саун, бильярд, боулинг одоо бүх юмтай, үйлчлэгээний бүх юмтай, супермаркеттай, ингээд дээшээ гардаг машины гаражтай ч юм уу, газар доох гаражтай ийм юм бодоод байгаа. Тэгэхээр дээр нь өшөө бас наран шарлагын талбайтай элсний хөлбөл гэдэг. Тэгээ өөрөөр хэлбэл Улаанбаатарчууд ажил тарсны дараа энд нэг 30-40 мянгаараа, магадгүй зарим өдөр 50 мянгаараа цуглараад амралтчаад хамгийн сүүлд удаалтаа хийгээ явж болох ийм том газар орлого бол хангалттай орно. За тэгэхээр саяхан би таны асуусан асуултанд хариулъя. Эргээд авах уу гэж зарим хүмүүс надад хэлж байна. Энэ сайхан санаагаа яах гэж улсад зүгээр алддгийг чи өөрөө газар аваад ийм байгуул бид нэр дэмжиж гэж байна. Тэгэхээр биний хувьд бол мөнгөтэй болох гэж баяжих гэж улс төрд ороагүй. Би бол ингэж бодож байгаа. Энэ бассейныг байгуулчаад нэгд хөдөн би ажил өгч яваадаг. Буцаад улс төрд орно. Тэр үед би яах вэ гэвэл өнөөдрийнхээ ажлын цалин 4 дахин хамгийн багаар отоход 4 дахин дэмнэ. Өнөөдөр манай үйлчлэгч нэг 250 сая төгрөгийн салиа авдаг бол тэр үед нэг бүр багаар отоход сая 200 авдаг. Багш нь өнөөдөр нэг 500 сая төгрөгийн салиа авдаг бол 2 сая төгрөгийн салиа авдаг болох чинь хамгийн багаар болох. Мөрөөдөл биелэх юм байна. Энэ дахиад л автцаа өгөн шүү дээ. Энэ бол мөрөөдөл биш л дээ. Энэ бол яг бодит байд. Би түрүү хэлсэн.
Миний тооцоогоор хуучин захирал нэг өдөрт 1-2 сая төгрөг иддэг байсан баха. Би иддэг гэж шууд хэлж чадахгүй. Мэдж байна гэж хэлэхгүй. Энэ бол миний бодол. Энийг л бид ухаж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл Монголын бүхэл төрийн өмчт байгууллагад ийм боломж байдаг. Зөвхөн дарга нар нь удирдлагууд нь санхүү нэгдэг болохоор ажилчид баг цалин авдаг. Тэгэхээр болдгийн байна гэдэг би харуулчаад гараа авчихад миний нэр цэвэр хөөрэл үлдэнэ гэж бодож байгаа. Ийм биш үү? Мөрөөдөл бийлнэ гэдэг нэг баах яваад олим цохон байгуулагч баах ярьцгаад мөр олуулаан болж чадаагүй ч гэсэн бас яг өөрийнхөө бодлогыг хэрэгжүүлэх боломжтой болчихлоо шүү дээ. Гэхдээ гэж нэг юм байна шүү дээ. Мөрөөдөл бийлгэхэд 16.5 их 80 хэрэгтэй. Эрэгчил хотоо яг 400 тэрбумыг мэддэг болж эрэгчил 3-5 тэрбум их 80 хэрэгтэй. 3-5 их 80 хэрэгтэй. Юм юм л байна шүү дээ. Уг нь бол Монголд маш их мөнгө байгаа. Маш их мөнгө байгаа. Эртэд төршуулган дээр Батуул дарга хэлж ирсэн шүү дээ. Одоо Улаанбаатар бол өнгөрсөн жил эдийн засгийн өсөлтөөр 34% гарсан. Дэлхийд дээр толгой зөгч байгаа. Тэр их мөнгө хаваа. Хэдхэн үеийн 17 орсон байгаа байхгүй. Тэрийг зөв хуваарлах чадах юм бол шинээр ресторан бар байгуулах биш, буудлын байгуулах биш. Яг Улаанбаатар хотод өнөөдөр сая хүнтэй хотод үнэхээр юм залуучуудаа зориулсан төв байхгүй. Тэгэхээр 10 жилд хүүхдгийг багаас нь бүх барилдуулаад юм штан гөргүүлдэггүй. Усан спорт гэдэг бол ерөөсө хүний эрүүл мэндэд маш сайн спорт. 80-аад оны үед намайг Германд сурч яхад судалгаа хийгээд Германы эрдэмтэд судалгаа гаргахад бол хүний биед хамгийн одоо ашигтай спорт бол усан спорт. Усан сэлхэн харин одоо дээрээс үсрэх юм биш. Хүн гэмтдгүү бэртдгүү усан сэлхэд бүх болчин ажил нь эрүүл байдаг. Яг усны мандал дээр агаар маш цэвэрхэн байдаг. За тэгээд хоёр дахь спорт нь цан, гурав дахь нь холын зам гүлт гэдэг. Тэгэхээр өнөөдөр Монгол улс өнөхөр 21-р зуунд алхаж орж байгаа энэ улс сая хүнтэй хаттай ийм зүйл их шаардлагатай гэж бодож байгаа. Энийг бол манай нөтөр засаг нь төрийн эрхэнд байгаа намууд нь дэмжинэ гэдэг нь итгэлтэй байна. Гарчлаа. Бас жижиг ард түмний дунд том улс төр байдаг гэдэг шиг Монголын улс төрөөс мөнгө хийх боломж бол ямар нэг юм байгуулаад шантаж хийх шүү дээ. А би тэр олгонууд нь дандаа тэр хөдөлгөөнүүд нь дандаа 1-2 хүний ард урд байх шүү дээ. Тэгэхээр би л одоо ямар шантаж хийж байгаа вэхээр хэлий. Одоо амьдралдаа анхудаа барыг шантаж хийж үзэж байна. Энэ байгуулга нь одоо санхүүгийн хувьд дампуурсан, нурахад бэлэн болцсон. Мэргэжлийн хаалтын ерөнхий газраас 6 сарын 14-нд хаацсан. Дээвэр нурах аюултай гэдэг. Тэгээ энэ хугацаанд би ажил аваад өнөөдөр яг 2 сар болж байна. Энэ хугацаанд албан ёсны мэрэгжлийн байгууллагаар мэдүүлэлтийн гаргууллаа. Нурцсан бөмбөг дэлбэлцсэн юм шиг байсан өрөөнүүдийн хідэн өрөөнүүдийн өөрсдийнхөө боломжоор бид заслаа. Бүх зураг интернет дээр, одоо миний фейсбુક дээр, төв бассейн усан бассейны фейсбુક дээр, миний Чингис хаан гэсэн фейсбુક дээр хүртэл зургуудыг тавьчихсан байгаа. Аа би ямар шантаж хийж байгаа нь би хотын удирдлагууд хэлж байгаа. Уг та нар энд засварын мөнгө өгөхгүй юм бол цалин тавих мөнгө өгөхгүй юм бол төв би энэ зүгээр юм тампурсан байгууллагын дарахыгээ суужих шаардлага байхгүй би хэвлэлийн багварлагыг гараа явчихъя гэж хэлж байгаа. Буцаад гудамжинд гарья бай. Тэрнээс би нэг 800 мянган төгрөний цалин аваад нэг джип машинтай юм байна. Бас нэг MP болсон джип машин унаад дарга болох надад бол сонирхол байхгүй. Би түрүү хэлсэн 7 сарын ишгэн дарга болсон гэдэг. Надаас боснол нэг том дарга нар болсон шүү дээ. Би өөрийг холоогүй. Би өөрөө түрүү хэллээ шүү. Хамгийн багс нэстийн би өөрөө авсан нэр цөөр байхын тулд. Би хамгийн гол нь арслан юм хийж чаддгүй үгүй юу гэдгийг харуулах гэсэн. 2 жилийн дараа мөнгө нь байх юм бол 2 жилийн дараа 14 оны наадмаас өмнө энэ бол босчих бүрэн боломжтой. Энийг хаанахаар хэлэхгүй гэвэл н хятадуудаар шидэг юм уу солонгосоор хэлэхгүй. Монголтой цаг уурын хувьд ижилх төстэй Канад, Швед юм уу Норвегийн компаниуд байгаа. Энэ хугацаанд би судалж үзсэн. Бүх үнийн дүнгуудын судалж үзлээ. Нэг 200 сая орчим долларт бол үнэхээр супер сайхан хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжтэй. Гэхдээ тансаг биш. Ямар ч гадаадын хүн ороод дуу алдахаар ийм л юм байгуулж бид чадна гэж бодож байгаа. Заац тэрүүд нь харьяа ойл одоо арай өөрс төр ярих. За. Шудраг ярнаас. Би мөнхийн шудраг байсан. Аа мөнхийн шудраг байсан хүн улс төрийн хоригдлыг суллаа гэж 7 сарын 1-ний дараа орилж явж байхдаа даарч хөрж явж байхдаа Оюнбаатар өрөөнд орж цаавууж гад мэдээл шатсан биш үү? За. Сүлж янас. Оюнбаатар бид бол уул нэх гайлын баатард битсэн захиагийн шатсан биш үү? Гайгүй нээзүүд байсан. Оюнбаатар тийм яриад яваад байгаа. Оюнбаатар дээр би орж халуун кофе уудаг байсан үнэн. Аа хүний компьютерт нь өөрөө ингээд сууж ахтан компьютераас юм аа нэгсэн ойлголт таанч байхгүй штэ. Тэрийг бол би ямар замаар олж авснаа магадгүй хөгшрөөд мемуар бичгтээ би бичнэ. Ямар замаар яаж олж авсныг. Би өөрөө Германд бас барилгын инженерээс гадна 90 сурвалж сэтгүүл зүгээр төгссөн. Биднэрт
ямар багш нар ордог гэсэн гээд яг үн хөдлөгийг мэдгүй л хуучин штази уу Германы нах яамны нах яамд байсан хүмүүс бидэнд багшлдаг байсан гэж ярьдаг юм. Аа энэ дэ сонголт тэгээд явахдаа нах яамд ажиллажсэн үний хөвгт болох гэж байна. Үгүй биш ээ. Би явахдаа барилгын инженерийн шугамар явсан. Ичнээгээр би Германд эрен сурулцах сэтгүүл зүй гэдгээр төгсөн. Тэр бол нах яамтай ямар ч холбоогүй зүйл шүү дээ. Тагнуултай. Тэгээд тэр үе авчин тийм ажилтан байсан гэдэг. Миний аав бол Монголын одоо тухайн үед одоо нах яам гэж байхад сөрөг тагнуулын газрын дарга, дотоодын тагнуулын газрын дарга шиг яамчлал гурван газрын дарга байсан. Дараа нь шинэ гадаад яам дайны дараа байгуулах хотод гадаад яамны ёстой хэлтсийн дарга дорнот хэлтсийн дарга шиг одоо 3-4 хэлтсийн дарга хийжсэн. Тэгэхээр миний өнөөдрийн үйл ажиллагаа бол манай тэр эцгийн үйл ажиллагаатай ямар ч холбоо байхгүй. Магадгүй би эцгээсээ тэр юмыг нэг жоохон хямгаа хардаг тэр юмыг сурсан байх. Гайлын Баатрийн захыг бол би яалтчгүй өөрөө олсон. Толгой компьютероос нь болсон л юм биш үү? Тэгээд тэрийг компьютер мэддэг хүмүүс нь мэдэн дээ яаж. Компьютер мэддэг хүн гэхээс илүү тэнд ороод нэтэд сууж явахтаа голсон байх магадлал биш. Тийм боломж байхгүй дээ. Тийм боломж л байхгүй. Баг хялдтай байж чадаагүй. Тэгээ манай компьютер дээр суудаг л байсан гэж тайлбар өгсөн дөө. Баянбаатар компьютер гуулж. Компьютер дээр нь би суудаг байсан. Гэхдээ тэр бол Оюнбаатар өөр хэлж штт. Оюнбаатарын өөрийн компьютер дээр байдаг байсан гэж хэлж байгаа. Би бол тэрийг мэдэхгүйс би өрөнд нь гэж ордог. Авч яваа зарцсан юм шиг байна. Тэрийг бол би зарах ус би тэрийг авангуутаа өдрийн сонд тухайн үед бол одоо бас арчлыг бол нэлээд дэмждэг байсан цөөн сонноодын нэг хамгийн гол нь олон хүнд хурддаг байсан тэр сонд би Галийн Батын захиг өөрөө би файлер авч ирсэн. Тэрнээс над бол цаасаар олдог шүү дээ. Би файлер болсон байхгүй юу. Тэгээд тэр файлер нь би Мягмаш сүрэнд ардэрэг сонь эрхлэгчд өгөөд маргааш нь гарсан. Хуучин ганц удагт бол юм гадагшаа гарах найдвар уцаар явах боломжтой байсныг өгөөсөлтөлдө харагдаж байсан орж байр гарч байсан хүмүүс. Гэхдээ гэж юм биш дээ. Махны дотор албан тушаалын ханд байсныг ингэж задалж баатарласны чинь ёор шагнасан гэх юм боромжуулсан бай. Хин дөө юм. Нөгөө сөрөг улс төрийн өвчин чинь. Тэр тэрний тухай бас юм жигжиг гэж яриад гэж тэр мэдэрч итгэсэн юм байх уу болчихоо. Боромжуулсан байсан бол би өдөрт нэг ятад нэг төрийн нэрийн бичиг хийгээ сууж байгаа бах тийм. Би өнөөдөр хүртэл арчсан намын гишүүн биш. Арчсан намын төр би хувьсгал намын төр болохгүй үйл ажиллагааг нь шүүмжилт ярьсан хэвэрэл байгаа. Тэгэхээр тэрэнд бол над ямар нэгэн урамшуулал энэ төр тийм байхгүй. Аа тэрэнд бол хамгийн гол нь тухайн үед байсан Монгол ардын хувьсгал нам дотор байсан идэ бэрүүдээс нэг өчүүхэн зүйлийн чултхнаа би харуулж чадсан. Энэ бол миний эргэн үний үүрэг гэж бодож байгаа. Шудраг байсны үүрэг л гэж бодож байгаа. Тэр ямар замаар болсон гэдэг бол би одоо хэлж болохгүй. Ягаад гэхээр тэр үед надад тусалж байсан хүмүүс одоо бас төрийн албан дуюу одоо тэр ганц удагт нь одоо ажиллаж байгаа байх. Би тэгэж бодож байна. Барил нь өөрчлөгдсөн ч гэсэн үү? Би мэдэхгүй байна одоо. Одоо ажиллаж гэнэ үү, болсон үү тэрийг л мэдэхгүй. Би өөрөө хуучин хязгаарын зэргийн 0230 дугаар анги гэдэг ангид зэргийн алба хасч ирсэн. Гэр бүл сургууль төгсч ирээд би өөрөө хасах 6 зүүдэг мөртлөө өөрөө би сандаараа хязгаарын зэрэгт явъя гээд. Тэр наттай хамт ажиллаж исэн олон хүмүүс өнөөдөр Монголын цагдаад мөн Монголын хорхот бол удирдах ажил хийж байгаа. Тэгээ хэлэхэд ойлгомжтой байна. Цолгуулаад юм асай л да. Шудраг байх тий. Улс төрчдөөс олж авсан мэдээлэл шантаажлаад юм дүрх. Ялууны хэлтэргээс цоох гэж юм л боллоо шүү дээ. Иргэний хөдөлгөөнөөс татварсан их том гэж хэлэх нь хайшин жижиг гэж хэлэх нь арай багцсан болчоор улс төрчдөд хин нэлээ шудраг бай. За шууд нэрэлчээч. Зат одоо би трик гэж хэлэхэд их л хэцүү л байна да. Трик гэж хэлэхэд танаас бүгдэр шудраг байсан улсууд нь гудамжиндаа юм уу над чиг нэг хөгийн ажил хийгээл явж байгаа. Зарим зөвлөл үү? А одоо зөвлөж байгаа сайдын зөвлөх гэдэг бол бас том мессеж ч тийм ээ. Одоо сайдын зөвлөх хийж байгаа манай иргэний үлгэний 2 хүн байгаа. Их хурлын дэд дарганы зөвлөх хийж байгаа нэг хүн байгаа тийм ээ. Одоо манай иргэний хөдөлгөөнд одоо сүүлд орж ирсэн Батбаяр гэдэг нэг банд байсан да. Одоо уул нь WhatsApp-д энэ их сайн. Одоо нийслэлийн шийдвэр төрчин бурхмын том шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын дарга болсон байж. Захын хурандаг дуудаа загнах хэрэгтэй арих газрын. Надад бол өсөгдөр ихтэл одоо Сүхбаатар дүүргийн татварын хилцэн байцагч хүмүүстээ та одоо яаралтай өнөдөр хүрэлтэр гэж хэвгүй юу? Яасан бэ гэдэг чинь танах үйл хөдлөх хөрөнгөгийнхаа татварыг төлөөгүй байна. Одоо өнөдөр хүрэлтэр. Би одоо жоохон ажилттай байна гэдэг чинь санхүүгийн хүнийг явуулчих болох хэрэг чинь заавал өөрөө өдр.
над бол одоо нэг дүүргийн нэг байцагч ирээд томрох эрх мэдэлтэй айж штэ миний ажилтул те. Тэгэхээр ягаад татварын тэлж чадаа вэхэр байгууллага манай том байсан ажиллах болохоор орлого ханаж хүрэхгүй. Жижиг байснаас олж байгаа орлого бол ханаж хүрдгүй л байхгүй. Тэгэхээр бид үнэхээр ялтчгүй мөнгөгүй болоод хотос хэдэн төр авч байгаа. Өнөөдөр харин салинга тавьж чадах нь чадахгүй 11 дугаар салхи цалин ийм байдлаар орчод байж байгаа. Тэгэхээр ийм биш те. Залгуулаад юу штэ би нэг хийх гэж байгаа акцыг эсвэл аль нэг намын өгсөн захиалгаар тийм юм хийх гэж байгаа үедээ нэг сэргэлэн тааварч нөгөө намнах цаг улс төрч намд наа байчаад мэдээлэл зарж хөрөнгөчөөд байсан биш үү иргэний хөдөлгөөний хөө би бол баримт бид над байгаа шин за миний тухай баримт байл хэлж болно дэлгэж болно би энэ 8 жилийн хугацаанд 3 машин тавьсан 2-ыг зарсан цагдаагийн газрын бүртгэл дээр байгаа бах арслан гэдэг нэртэй байж байгаа тэний нэр дээр орсон. Хоёр өрөө барай бас зарсан. Тэгэл амдэрсэн. Тэрнээс би энэ 8 жилийн хугацаанд шинэ машинтай юм уу шинэ байртай болоогүй. А шинэ байртай шинэ машинтай огт байр гүмөртлөө байртай болсон. Огт машин гүмөртлөө супер чифт болсон ус зөндөө байгаа. Би одоо нэг жижигхэн 1.3 мотортой Corsa гэж жижиг хэрэгтэйгээ явж байгаа. Тэгэхээр би хэлжээс миний улс төрт орсон зорилго бол амдэрлаа сайжруулах гэсэн зорилго биш юм а. Би бол иргэний хөдөлгөөнүүдийн тэргүүний дотор би хамгийн одоо насаар ахмад нь. Манай баасан бол надаас 2 байна уу 3 дүн шттэ. 62 оны хүлээ дээ. Тэгэж бодож байна. 61 ч хүлээ дээ. Тэгэхээр би тэр иргэний хөдөлгөөн байсан альч тэргүүнүүд дотор амдэрлаа аль хэзээ би зохицуулсан. Би цэрвэн саны хөдөлгөөнөөс ярьж ирсэн. 90 он гэхэд над 12 мянган доллар байлаа. Би 64 он 5 настайда 75,000 доллар юм уу 100,000 25,000 доллар барьж үзчихсэн. Манай тэгэхэд нөө Токиог Олимпиад явах тамирчдыг авч явахгүй. Тэгээд тэр үе чинь визит ийм карт гэж юм байсангүй шүү дээ. Банкны карт тийм ээ. Тэгээд мөн бэлэн мөнгө аваад явдаг гэл. 90 онд би Улаанбаатар зочдлын баарны эрхлэгчээр ажиллаж байгаад ажлаас гарсан. Тухайн үед Улаанбаатар зочдлын дараагийн сонгуульд ороод 48-52 гэдэг хөөр би ялгцсан болоод очно даргана гэдэг аа ажиндаа алсан л да. Тэгээд би 12 мянган доллартай байла. Өөрөөр би бол амьдралын хувьд бол хэн нэг хүнээс хараат юм эсвэл талхныхаа мөнгөийг олж чадахгүй дээш. Нэг шингээс суухад нэг 150 долларын орчлөлт шүүлэн тэ. Би орсоор ярьчихна, германоор ярьчихна, жоохон англиар ярьчихна, японоор ярьчихна. Хоёр дээд сургууль төгслөө. Тэр асуудал бол нэг юм нэстэй за жоохон баа цав. За. Нэг адын нэг юугаа яадаг гэдэг лээ. За. Тэр шиг агаа махтдаг гэдэг. Тэр нэг өөрийгөө махтна гэж нэг үгүй шүү дээ. За би өөрөө ч тэнэг гэгүй шүү. Гэтэл жоохон баав зав гэж шүү дээ. За. Тэгтэр шулуухан нэг юм асууя. Одоо бүхэн мэдэр чинь болохгүй мэ бүгдийн зас чинь сүнжил чинь сайхан болчихно гэл ялвартлал хэллээ шүү дээ. Гүн. Суурын давигдсан гэдэгт итгэж харж байна уу? Очоогоо суур тавигдсан гэж би бодохгүй байна. Гэхдээ 8 жил тэмцээ дүр дүнгийн юу гэж харсан бэхээр үнэхээр бидний хүч хөрөхгүй байна. Би нөгөө 3 дахь ерөнхийлөгч инквайрийн хэлдэг шиг бүгс долоодаг байсан бол би түрүү хэллээ. Өдөрт нэг яамны сайд юм уу, дид сайд ч юм уу төрийн нэрийн хийчих байсан бах. Үнэхээр бид шудрах болсон. Тэгэд арт түм бол яг мэдээлэлс үнэхээр хоцорч байгаа мэдээллийн нарийн учрыг болохгүй болохоор дэмжлэг өгөхгүй байна уу? Үнэхээр тэр сонгуулийнхаа машинаар юм хийгээд байна уу гэдэг би хэлж мэдэхгүй. Үнэхээр бидний дэмжихгүй байна. 8 жил би амьдралынхаа 8 жилийн гудамжинд ажил хийхгүй өнгөрөөлөө. Энэ 22 жил би анх удаа Монголын төрд аль пашч үзэж гээ. 53-т 54-т наснда орж байгаа тийм ээ. Над ингэрц олсон 2 хэм медаль гэдэг юм. 10 жилийн 2 алтан медаль. Тэрс өөр ямар ч нэг ингэрц олж үзээгүй. Гэтэ би ингэрц олохын тулд ийшээ ороочгүй. Ямар ч байсан усан спорт гэдэг юм би хөгжүүлээ гэх юм. Би өөрөө 84 5 оны улсын авраг байлаа. Герман сурж байхдаа сургуулийнхаа шигшээ багт тамирчин явжээлаа. Тэ 47 настадаа одоо 2007 онд Бөөр нутгийн ганцаараа 20 км 300 м сэлсэн шүү дээ. Манай хүүхдүүд эрэг дээрсэн зургийг юу ажилтай юм бэ л дээ. Эрэг дээрсэн зургийг ярих болгонд албан тушаал голж байгаа юм шиг агуулгатай юм хэлээд өөрийгөө мактаад байгаа та нэг жоохон өтлөх гээд байгаа юм уу эсвэл ямаа голоод байгаа юм гэж ахаад асуулт өрөө. За ингэдэг юм мэдхгүй хүмүүс нэг сонир юм ярьдаг юм мэдж байгаа юм бас сонир юм ярьж байгаа юм сонир юм шиг сонсдог. Би өөрийнхөө толгойн хэмжээ мэдлэгийн цар хүрээ бас мэдэн тийм ээ. Хүн болгоо өнөөдөр нар чиг дөрвөн хэлээр интернетээс уншаад ойлгочих тийм чадвартай тэр болгоо их хурлын гүшмж байхгүй. Аа хүн болгоо наттай айлхан 10 жилээ төгсөлтөө 2 алттай төгсчихсэн хүн байдгүй. Тийм ээ. Аа их сургуульд байхдаа би тооны хичээл ямар байсныг бас мэднэ. Аа энэ 8 жил би улс төр гэдэг юм хөөгд тэрнээс юу ойлгосон бэ гэхээр үнэхээр арт том бол харанхуй байна.
тэр Мао Цзэдэ хэлсэн байдаг шүү дээ. Ард түмэн гэдэг бол цагаан цастай адилхан дээр нь юу ч хийж болно гэж. Өнөөдөр яг Монголын ард түмэн тийм л байгаа байхгүй. Хэн сайхан ярьж чаддаг тэр хүнд итгэдэг болсон. Үнэхээр харамсалтай. Би бол бид яаж ч ярээд бидний дуустал ингэ гэдэг. Тал тохиж явж байгаа нэг сайхан таргалцсан үнэхтэй адилхан. Анчин буудчингууд хамар даавал мартдаг. Хүчний сорт үнэглэж байна шүү дээ Монголын ард. За тэгэж хэлэх нь чанш ингээд арт том бол үнэхээр амьдрал хэцүү байж байгаа болохоор яг өдөр тутам улс төрийн амьдрал юу болж ийн хин үнэн хэлж ийн хин худлаа хэлж гэдэг ялхаа болоо явчих. Ягаад гэхээр бид нар мэдээллийн хэрэгсэл бид нарт дутуу байна. Тийм л болохоор би өдөр шин шинжэнгөө шөнийн 3-4 цаг хүртэл би 8 жил тэмчиж явахдаа Facebook дээр суудаг байсан. Facebook дээр би өөрийн үзэл бодлоо гаргадаг байсан. Миний Facebook л өдөрт хамгийн багаар отоход 25 30 мянган хүн дээдлэн 60 70 мянган хүн миний 2 пэйжийг нэг аккаунтыг үздэг байхгүй юу. Тэрэн дээр би өөрөө үзэл бодлыг л гаргахыг бодож байгаа. Тэрнээс над телевиз ингээд алдаад байвал би өдөр болгон ярихад бэлэн байгаа. Тийм болохоор би байсан шүү дээ. Тийм болохоор би энд та суугаад зөвлөл ярьсан шүү дээ. MBS-ээр тэр шонхор телевизээр тэр тийм ээ. Аа дарханд лаа телевизээр би цалин авахгүй ярьдаг байсан шүү дээ. Мөнгөч төлдгөө би цалин авахгүй ярьдаг байсан. Яагаад гэвэл тэр боломжийг л би синегэр хүртэл ярьжсэн. Тэгэл миний ярьж байгаа яриа жоохон хатуудаад ирэхээр тэгэл айжиндаа ямар нэгэн шалтгаан хэлэл боловчтгэл баг. Бид нар бол шалтгаан хэлж боловлоогүй шүү. Би баталгаа хэлж чадсан шүү. За би бол сонгуульд оролцох гэж дахин явсан. Дахиад эргээд одоо нэвтрүүлгээ хийсэн цаг багхгүй гэж хэлсэн. Тэгээд. Тэгэхээр хоёр удаа нэг дараг дээр үзээд унах. Бүр дөрөвд одоо жагаа бол дөрөв тав үзчихэж дөрөв үзчихэж дөрөв дэхтэр нь гарах жишээ нэ тэ. Тэд дүн улс төрчдийн хин юм бэ? Улс төр их баг хэмжээний тоглолт тэгээд яваад байгаа хүний хин юм бэ гэдгийг сонгогчд мэдээлгүйхээс илүү сайн дүгнэж хараа цэгнээд дуулдаг шүү дээ. Тэрний бурууг мэдээлгүйгээд шууд чих хэр зэрэг зөвч юм байна. Аа, арт түмэн мэдээлэлтэй байсан чи одоо жишээ нь бол би энэ компьютерээр санал хураалтыг тоолно гэдэгт би 100% итгэхгүй байна. Энэ бол ганц би итгэхгүй байгаа дээр Америкт ямар бодлын гарсны интернетээр байж байгаа. Би энэ 8 жил дуу 5 оноос хойш би их улсын их хурлын сонгуульд 3 удаа үзлээ. Дарханд 2 удаа, Чингэлтэй нөхөн сонгуульд 1 удаа үзсэн. Морин дэрэгт яваад нэг үзсэн. Тий. Сая дарханд 12 онд өчгөл би 8 онд авсан саналаасаа бага санал авчих байхгүй. Би бол дотроо бол баг гарч хүлөө гэдээ дарханд бодож байсан. Тэгэхээр эцсийн үгэлт би юу гэж хэлсэн бэ гэхээр үнэхээр энэ улс төр байгаа энэ хоёр том намыг гишүүн болохгүй юм бол гишүүнгүй юу? Энэ намын гишүүн болохгүй юм бол энэ их хурд гарна гэдэг бол худлаа юм байна. Эсвэл нэг 5 цаас амд нь шигэхэд дугуй болчдаг тэр нөхдөдэйг бол аюулгүй гэд гаргацдаг юм байна. Бас нэг гадаадын хүмүүс тарвахтаа за манай гарчсан орон хар жижиг намууд байна. Би даагч нар байна гэж. А намаа хэзээч гарахгүй маа гэдэг би мэдэрсэн. Ягаад гэхээр намаа хэдэн төгрөгөөр худалдаж авч чадахгүй болохоор. Бас хэзээс гарахгүйгаа сонгоч, дарханы сонгоч хоёр удаа харуулчлаа. Бордох дараа үүсэх. Тэр мэдэхгүй байна. Тэгэхээр дархан тэгээд сонгосноо өөр хүн сонгосноо би мэдэхгүй. А шууд нэг шалтаг олох юм их амархан шүү дээ. Яг унсан бүхэл шалтаг мундахгүй гэдэг. Гэхдээ би ямар хүчтэй тэнд явснаа мэдчихэв. Тэгээд энд яг дарханд 8 онд яаж бүр ядаргааны туйлд ортлоо явдаг шигээ бид сая тэгж явсан. Өөрөө нэг майти унаад манай герман төгс нэг найз байдгийн боролтой гэд найз над нэг майти машиныг хэрэглүүлсэн. Сонгуулийн сурчлагын хугацаанд. Тэгээд би тэрэн дээр өөрөө жолооч бариад зогсожогоод бууж очиж мотороо асаагаад өөрөө чангар хүчээ хөдөлгө тавиад үгээ хэлээд буцаж очиад бүх юм ороочод ингээл явдаг байсан. Юу вэ штэ? Яг нэг үг хэлэхэд энэ улс төр төл сүүлийн 20 жилд янз янзын бодлого гаргаж ирэх гэж хонирхаж нийлүүлээд ангараач явж үзлээ тий. Гэхдээ л ихэнх нь хамтарлаа шүү дээ. Тэглээ. Тархнаас би дагш гарч гардгуул сонирх болтол дандаа л нам төссөн хүн гарч ирс тий. Тэгтэр нэг ийм асуух байл л би дагч юм бодлого иргэний хөдөлгөөнүүдийн ингэсэн тэгсэн бодлого гэж байгаа болохоос би дагч юм бодлого гэж юм алах шүү дээ. Өөрөөс нь олон санаа олоод ирсэн Ганбаатарыг юу ийн гэж харч чадгаа чадчаа. Чадаж байгаа харж чадаж байгаа гэж асууад л арт түмэн дүгнэх байх л та. Арт өөр өөрчлөгч жоо. Би л одоохондоо дүгэлт өгөхөд араа эртвэн юу их үе яах вэ гэдгийг дүгэлт өгөхөд эртвэн. Аа ярих их хоёр өөр. Түрүү бид нар ярьж байхад хэлжсэн үйл төрчний үйл бас ното юм байна гэдэг. Би түрүү дүгэлт хэлэхгүй тийм бол тэгээд өөр ерэн билэгч нахтай хийхтэй яасан бэ гэж би хэллээ шүү дээ. Тэгэхээр 8 жилийн тэмцлийн дүнд би юг харсан бэ гэхээр эцэстэн Монголд арчсан нам нь байна уу? 8 жилийн тэмцлийн үр дүнд оюу толгон гэрээг хөдөлгөх сонирхолтой сонирхлоо илэрхийлж улс төр хийдгээс биш хөдөлгөгдсөн өөрчлөгдсөн
Өнөч алах ш байхгүй. Би өөр энэ ширээн дээр сууж байгаа 7 гишүүний нэрийг нэрлээд одоо энэ 7-г бол одоо Монгол Ардын хосголт намаас 4, Ардсан намаас 3 хүн оюутан гэрээг тэр 57 дугаар тогтоол дээр одоо эсэргүүцчихсэн, оюутан гэрээг эсэргүүцсэн гэдэг харамсалтай тэр улсуудын ихэнх нь сая эсрэг конопт автсан. Тэгээд би 8 жилийн төмс дүүрдэнд юу гэж ботсон бэ гэхээр ерөөсөө эцэс Монгол тэр Ардсан нам нь вэ нөө, хосголт нам нь вэ нөө, хаан засаг нь энэ сонирм биш юм аа. Монголчууд бидний туйлын зорилго бол юу ах вэ гэвэл ерөөсөө энэ хоёр том гүрний дунд яаж бид амьд үлдэх вэ гэдэг нь бид хамгийн гол зорилго. Амьд үлдэх нь гол. Энэ маягаар байх юм бол тэгээд эдийн засгийг урд хөрш бүгдийн худалдаад авах гэдэг нь аваад эхэлсэн. Энэ бол бидэнд маш том аюул. Тэр дотроо одоо хагаралдах яах нь бол жижиг асуудал гэж би бодож байна. Зориуд хагаралж байгаа юм ч одоо. А бид нар шиг шодрог хүмүүс л өнөхөд дэлхгүй. Хүч байхгүй, бидний мөнгө байхгүй, ард түмэнд хандах тэр телевиз хэвлэл мэдээллийн энэ боломж бидэнд баг хаалттай байна гэсэн үг. Хаалттай байна тий. Тэгээд бас нэгдмэл байж чадахгүй байна. Юм магадгүй тэмцэгч хүмүүс үл нь шүү дээ. Бүгд өөрсдийн зөв гэсэн зүйлийн төлөө тэмцдэг байдаг болохоор энийг бас ашиглаж байгаа байхыг үгүйсэхгүй. Тийм ээ. Аа бод төлөлтөр юм байдаг шүү дээ. Чадвар муутай олсод хамтраад бөөм болчтдаг. 10 жил ч тийм байдаг шүү дээ. Хэдэн сурлага муутай. Одоо ч нэг тийм, одоо нэг тийм болчлаа шүү дээ. Аа, тогтмол өнгөрдмөл усанд, улс төрөгдөө тогтмол усанд шумбаад улсын аврагч юм уу нэг уралд сонгуул гэдэг уралдаанд орчоод тэгээ тэрнийг ямар нэгэн булхайгаар авчаал тэгээл наана өөр юм ярьца цаана өөр бодлого хэрэгжүүлдэг л хандлага өөрчлөгдсөн юм шүү дээ. Харамсалтай нь тийм байл. Харамсалтай дээ. Ирээдүйд гарч ирсэн хүмүүс хувааж иддэг хандлага өөрчлөгдөхгүй шүү дээ. Яалтай ч үлээ. Тэгээ нэг Монголын ард түмэн шийдэх бах яах вэ гэдгийг тэрнээс би итгэн зөв гэж ерөөсөө хэлээгүй. Би эртээдхэн одоо 3 сарын өмнө ордон дээр болсон нэг хорол дээр хэлсэн дээ, тийм ээ. Дөрвөн төрөнтөн 700 иргэнтэй уулзах уулзалтанд өрсөнд баярлаа гэдэг. Тэгэхээр дөрвөн төрөнтөн гэдэг нь хэн сууж байгаа зэхээр төрөвш тавг оюун алтан ууяг ерөнхий сайд баяр цогт биш баяр цогт нөлөө хэн нөлөө сууж ирсэн. Ингээд дөрвөн төрөнтөн тэгэд тэр нөгөө эрэгтэй уулзах уулзалт. Тэгээ би тэрэн дээр юу гэж хэлсэн бэ гэхээр гөнхөр энэ авилгалыг зогсоохгүй юм бол энэ Монгол хөгжихгүй. Авилгыг зогсоё гэж байгаа юм бол тэр нөгөө бидний үлгэр жишээ аваад байдаг Сингапурын бас дарангуйлагчд одоо Ликоин гэдэг чи бидрэл их арчсан юм. Үе өмрөөс ямиг авсарч Монгол дахиж төрж байгаа юм шүү. Ликоин юу гэж Сингапурын технологи шүү дээ одоо энэ тэмцэл газар байгуулсан. Айгу технологи нь мөнч гсэн хийж байгаа үйл ажиллагаа санаанд төрөхгүй. Ликон юу гэж хэлсэн байг бол авилгыг зогсооё гэж байгаа бол хамгийн сайн 3 найзаасаа эхлэе гэж байгаа танд. Өөрөө би бол энийг Монголд юу гэж хэлэхгүй тэгвэл ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурлын дарга, тэгээ ерөнхий сайдууд, их хурлын гишүүдийг энэ сайдуудынхан хөрөнгийг шалгаач. Тэгэл худлаа юм гараад ирэх юм бол хуулийн хариуцлага тооцооч гэж байгаа. Тэрнээс зүгээр нэг ядарсан цагдаа юм чимчиг биш тэр задарсан ч гэдэг юм уу. Тэр цагт бол чингээ авилгал Монгол устж чадна. А хэрэв энэ авилгыг устж чадахгүй юм бол Монгол бол бүх юм хятад тодталтад дуусах баг. Тэр цагт мань жилдээ нэг 34 тэрбум төгрөг өгөөл явуулчихлаа. Тэр цагт мань нийтийн эх орончлт нь нэг 2-3 хужаагийн өгч өг. 2-3 хужаагийн калибра буучаад алуулах бах л да. Аа би түрүүн хэллээ бокс толоод байсан бол би өдөд нэг яамны дэцэд төрийн нэрийг нэг яд чигэл явж явах байх. Харамсалтай нь шодрох юм шиг гаргадгүй юм байна гэдэг би мэдсэн. Гэхдээ би түрүүн хэлсэн шүү дээ. Би дал хүртлэе биш дал дуртлаа үгүй хэлээд дуснаа. За за. Таны тэр далд ортлоо хэлэх үгнээс чинь үзэгчэд хүрэх гэж чадаад оролдлоо жоохон мөшгөх гэж оролдсон боловч мөшгөөсөнгүү. Тэгээд за очиж хамтдаа сэлнэ. Би ч бас чинь нэмэд болох байлаа. За баярлалаа үзэгчдээ. 3 дахь өдрөөс төв бассейн ажиллаж эхлэв шүү. 3 дахь өдөр өглөө 8 цагаас баярлалаа. Аа бас сурчлагаа гээд авсан. За ажиллаж амжилт төсөө. За баярлалаа. Монголын тэр энэ бассейны хим бордоо, химийн синтез янз янз юм орцсон. Ус шиг ядаж цэвэрхэн болоосаа хэлээ те. Эхлээд бассейн босгоч чи. Дараа нь Монгол улсаа босгох цаг ирэх бах. За. За баярлалаа. Үзэгчдээ надтай шудраг иргэдийн паромтын тэргүүн усан бассейны захирал Гомсрынгийн Арслан ярьсан анхааралтай хамт байсан баярлалаа баяр та.